Энэхүү бичлэгийг Happy 24 клубын гишүүдэд зориулан орчуулж байна. Сайн байцгаана уу, залуучуудаа. За, бид Түмээлээд баяр хүргэе. BitClub байгууллагад нэгдэж 7 үндэслэгчийн pool авсан. Тэгээд энд бол маш их хүчтэй бизнес байгуулахыг зорж байгаа. Түүнээс жишээ аваад дагаарай. Би бол ийм хэмжээний хүн BitClub бизнес нэгдсэнд бол баяртай байна. So have a look at his account. Here you go. Түүний аккаунтыг харъя. That's his Энд username. түүний лог нь харагдаж байна. BitClub Network-т ямар байдалтай нь харагдаж байна. So, За, та сэтгэлээсээ яриач. Yeah. Би өндөр сэтгэлтэй байна. Би шинэ төсөл эхэлж чадаад баяртай байна. Африкт байгаа блокчейн нийгэмлэгийг бол хөгжүүлэхэд энэ технологи хэрэг болно гэж бодож байна. Тэгээд маш их өөрчлөлт шинэчлэлт оруулна гэж бодож байна. Нэмж хэлэхэд бол энэ крипто платформ дээр хүмүүс энд нэгдэж болно. Энэ крипто чиглэл рүү ороод дараа нь миний Чакра гэдэг төсөл рүү ороод 40 крипто валютын арилжаадаг мэргэжлийн платформ байгаа. Иймэрхүү маягаар нэгдээд ажиллаж болно. Энэ хоёр чиглэлийг нэгдэж ажилласнаар хамтарч биднээс бол шинэ бизнесийн суурийг тавьж байна гэж үзэж байна. А танд программын бичих туршлага байдаг те. Та энэ бидэнд нэгдсэнээр BitClub дээр ямар худалдаа байна? Та янз бүрийн илтгэл тавьдаг. Би ч гэсэн бас Африк тив дээр крипто валютын дээр илтгэл тавьдаг. Би хар арьстай залуу бизнесмен залуугийн хувьд бол энэ төсөл маш их өндөр сэтгэгдэлтэй байна. Энэ бол цаг их авдаг, хүч зарцуулдаг ажил байгаа, бэрхшээл таардаг ч гэсэн бид бол биднүүсийн хүчин чармайлт бол үр дүнтэй болно гэж бодож байна. Бид бол том зорилго тавьсан байна. Блокчейн нийгэмлэг Африкт хөгжих том зураг харагдаж байна. Миний офис бол Америк США-д байдаг боловч биднүүс бол блокчейн шийдвэрлэлд тулгуурласан бодлогыг энэ Африкт хөгжүүлнэ. BitClub-тай нэгдсэнээр би энэ тодорхой хэмжээний өөрчлөлтийг бол блокчейн нийгэмлэгт бол өөрчлөлт оруулж байна гэж бодож байна. За, ингээд баяртай байна.